Сайн байна уу? GS 45 автоморил. Сайн уу? Автоавч. За. Таны захиалга бэлэн боллоо. Оо за. Баярлаа. Баяртай. Дараа дахин үйлчлүүлээрэй. Sana. Daha sana. Хайцаги орон 8 кэд харчин үсттэй. Вай, яан гэлээ. Юу яриад байгаа юм бэ? Баг шагнал асан гэд ангиах нар хоолн дараа гэж ярьсан штэ. Уулзаагүй бараг бүтэн жил хагас боллоо. Ёо, таг мартцсан ба штэ. Ядж байхад яралтай ажил өнөөдөр нэмэгдээд ороод ирсэн. За мэдгүй, мэдгүй ерхий бодорой. Сайн байна уу? Оо сайн уу? Би танд туслах уу? Би яг өдрийн хоолнд идэх зүйл сонгох гээд. Өдрийн хоолоо? Тий. Та ийм их ажилтай завгүй байдгийн чинь манай урамшуултай, хямдралтай бүтээгдэхүүнүүдийг манай аппликейшнээс гараад захиалж чуулна. Тэрийг нь би бэлдээ тавьчихна. Амархан байгааз? Тийм байна. Цагандч тэр мөнгөндч хэмнэлттэй. Ёстой амар юм ба штэ.